Энэ удаагийнхаа бичлэгээр 2015 онд нээлттэй хийсэн Өмнөд Солонгосын драм төрлийн 20 нас киног довчлон ярьж өгөхөөр сонголоо. Хэдийгээр хүн бүрийн амьдрал болон амьдралыг үзэх үзэл өөрчлөлээ. 20 наснд амьдралын гараа, боловсрол, найз нөхөд хайр дурлал, карьер гэх мэт олон зүйлстэй нэгэн зэрэг тулгардаг билээ. Тэгвэл энэхүү кинонд эдгээр асуудлууд амьдралд нь тулгарснаар ямар үйл явдал өрнөж байгааг өөрийн гэсэн үзэл бодолтой 3 сайн найзын амьдралыг харуулах болно. Кёнжэ өөрсдөө албан хүчээр насан туршдаа найзлахаас өөр аргагүй байдалд орсон гэдгийг хэлснээр кино эхэлнэ. Өмнө нь ахлах сургуульд Кёнжэ Донву 2 ангийнхаа сүүмийн гих охинд хоёулаа сайн ч аль нь сэтгэлээ илчилж чадахгүй ичсээр байлаа. Энэ үед тэдний ангийн хөнгөмсөг өөртөө ихтэй Чехо сүмийн дуулзах газраа бичин цаас өгснөөр тэд сургуулийн арын хашаанд дуулцахад Чехо сүмний хөхөн дээр нь гараа шуутган л тавьжээ. Дараа нь үнийг мэдсэн Донву Чехо дээр ирж "Чи сүмний хөхөнд хүрсэн юм уу?" хэмээн ам мөрөөж ангидаа зодтолтно. Энэ үед тэдний зодооныг харсан Кёнжэ салгаснаар дараа нь гуруула гадаа сун ярилцлаа. Гуруула сүминд сайн болсон тэд охин дээрс болж хоорондоо зодтолдохгүйгээр харин хайч чулуу давуугаар хэн нь сүмийг авахаа шийдэхээр тохиролцов. Ингээд л сайн охиноо авна өгнө гэдэл шийдчихдэг. Улмар Чехо хайч чулуу давуугаар ялсан бас хөхөнд нь төрүүлж хүрсэн болохоор эхлээд өөрийгөө болзон тэгээд насан туршдаа үерхэхгүй болохоор өөрийг нь сүминээс салахаар нөгөө хоёрыгоо хажууд нь байж байгаад хуруудад ялсан нь сүмитэ үерхээрээ гэж хэлнэ. Энэ цагаас л эхэлж энэ гурав нийлдэг болжээ. Хожим нь Дунуугийн аав нь дампуурсан байна. Нэг өдөр сүмийн Чехугаас өөр охины хөхөнд хүрсэн эсхийг нь асуухад тэрээр хүлээн зөвшөөрч сүминээс салж байгаа болон нэг ангийн найзуудын хуваар үлдээ гэж хэлэн түүнд алгадуулна. Дараа нь найзууд хоолны газарт ууж байхдаа өөрсдөө 20 нас хүрсэн талаар ярилцаж Кёнжэ хэдийнэ амьдралд чухал сонголт хийх насан дээр ирснийг тайлбарлахад харин бодлогогүй Чехо өдий хүртэл насалчихсан хэрнээ юу ч амжуулж чадаагүй гэдгийг тайлбарлаж дотн харилцаанд орцгоё хэмээн уриална. Энэ үед согтож дасарсан сүмийн гаднаас орж ирээд "Тийм ээ, тэгцгээе" гээд Чехог үхэхээс өмнө 3000 эмэгтэйтэй дотн харилцаанд орно гэдэг байж өөрт нь хуруугач хүргээгүй хэмээн гомдоллоо. Улмар Чехо хоёр найзтай охтыг хэрхэн өрхөддгийг зааж өгөхөөр болж тэднийг шүүгээд нуугаад нэг охинтой пивуулаа. Нөхцөл байдал Чехогийн зааварлсны дагуу хэрэгжиж эцэст нь тэд үнсэлцэх үед хоёр найз нь дэвчээр алдахдаа шүүгэнээс нь унчхан тэр. Найзууд бантаж харин Чехо хамт хийцгээх үү гэж хэлснээр охинд хэд хэдэн удаа шанаад болно. Кёнжэгийн хувьд их сургуульд шинээр орж өөрийгөө эрдэм шинжилгээний ажилд зориулан цөхрөлтгүй хичээж дадлага дуршлаг цуглуулад ажлын байран дээр гарахаар шийджээ. Аав нь дампуурсан Дунуугийн хувьд сургалтын төлбөрийн асуудлаас болж жилийн чөлөө аван цагийн ажил хийж шаргуу хичээлж байгаад нэг л өдөр Солонгосын шилдэг комик зураач болохоор шийдсэн байна. Харин Чехоны хувьд зорилго нь зүгээр л сууж амьсгалах байлаа. Нөгөө хоёроосоо ялгаатай нь тэрээр зорилгоо хэдийнэ биелүүлжээ. Удалгүй Кёнжэгийн танилцах үдшилэг болж шар айргийг янз янзаар л ууж эхлэнэ. Ууж дуусгалаа шууд л буцаагаад дүүргэсээр. Эцэст нь Кёнжэ нэлээд согтож эхэллээ. Энэ үед түүний анхаарлыг гаднаас орж ирэх бүсгүй татах ба харамсалтай нь Кёнжэ царайг нь тод харж чадахгүй байсаар арагшаа савн унав. Маргааш нь Кёнжэ гудамжинд нэгэн бүсгүйтэй харцаа тулгаран дэлтчихад бүсгүй ирээд Кёнжэг олон хүн таних болсон гэж тайлбарлан сургууль руу дөхүүлж өгөхөр боллоо. Энэ бүсгүй бол Кёнжэгийн сургуулийн дээд ангийн оюутан өчигдөр үйлчлэгт сүлд ирсэн Жинжүү юм. Нэрээ нь Жинжүүгийн дүрийг бүтээсэн жүжигчин чинь амьдрал дээр Тэян их нэр шүү дээ. Тэян гэснээс K-pop-ийн домог Big Bang-ийн Тэян болон Эйлинаар Монголд ирэх гэж байгаа. Evanescence зохион байгуулж буй Супер концерт 2025 нь 6 дугаар сарын 21-нд үндэсний цэнгэлдэх хүрээлэнд болох юм. Тэгэхээр маш бага хугацаа үлджээ. Монголын хамгийн том K-pop тоглолтод 35,000 шүтэн бишрэгчэд нэг дор дуулна, тэдний нэг нь та байх болно гэд төсөөлдөө алдаж болохгүй юм шүү. Тасалбарын хувьд VIP фэн зооны тасалбар хэдийнэ дууссан, энгийн тасалбар нь бараг л дуусч байгаа гэсэн. Тиймээс та тасалбараа Shopee эмэнээс амжиж аваарай. Би тасалбар худалдаж авах холбоосыг нь энэхүү бичлэгийн description хэсэг болон хамгийн ихний сэтгэгдэл дээр оруулчихсан байгаа. Тасалбараа аваад Монголын K-pop-ийн түүхэн дэх хамгийн гайхалтай мөчийн гэрчин болоорой. Явах замдаа Жинжүү Кёнжэд өчигдрийн болсон явдлаас ичих хэрэггүй гэж тайвшруулна. Сургууль дээр ирж машинаас буусны дараа Жинжүү дараа уулзъя гэж хэлэн явснаар Кёнжэгийн сэтгэлийг татсан бололтой.
Энэ үед Кёнжэг Жинжүүгийн машинаас бууж ирэхийг хараад гайхсан Кёнжэгийн ангийнхан залуу Жинжүүг хувьцаагаар маш их мөнгө олдог, хөрөнгө оруулалтын клубт явдаг, сургуулийн ганц одно гэдгийг тайлбарлана. Гэтэл Жинжүү өөрийг нь таниад гэж Кёнжэ бахархалтайгаар хэлэхэд ангийнхан залуу түүнийг танихаас яах вэ хэмээн Кёнжэг Facebook дээр од болж байгааг нь харуулв. Өчигдрөөс савж унсныхаа дараа Кёнжэ уурлан босч ирээд ийм танилцах үйлчлэг гэж байдгийм үү? Утга учиргүй уулаа гэдгийг хэлж үргэлжлүүлээд бөөлж сүрмээр маш их бөөлжжээ. Энэ үйл явдлыг ангийнхан залуу бичиж Facebook-т тавьсан байна. Сайн талаараа биш сар талаараа Facebook-ийн од болсон Кёнжэ хүнд байдалд орлоо. Кёнжэгийн дүү Дунвууг хоол аваад өг хэмээн хоргоосоор. Тэрээр ахыхаа найзад сайн бололтой. Дараа нь Дунвуу будаа аваад тооцоогоо хийхэд үлдэгдэл нь хүрсэнгүй. Дунвуу ээжтэйгээ утсаар ярьж өөрт нь хэллэгүйгээр мөнгийг нь авлаа хэмээн гомдлох ба Дунвуу ажил хичээл хийхийн тулд хөдөө гэрээ орхиж ганцаараа хотод амьдарч байгаа нь тодорхой болно. Зориггүй Чехүү өдрийг сууж хэвтэж өнгөрүүлсээр оройн баар орж цэнгсээр. Нэг өглөө аав ээж нь Чехүүтэй ярилцаж аав нь түүнийг хоолны сургуульд явж өөрийнх нь бизнесээс суралц гэж зөвлөнө. Улмар Чехүү өөр шиг нь царайлаг хүнд тоогооч мэрэгжил зохихгүй хэмээн татгалцснаар аав нь түүнд халаасны мөнгө өгөхгүй байхаар шийдлээ. Гэтэл Чехүү халаасны мөнгө өг хэмээн шалан дээр тарвалзаж би ямар өөрөө төрий гэж гуйгаа юу? Та хоёрын заварсан шөнөөс болоод л би энэ дэлхийд төрсөн хэмээн гомдоллоно. Чехүү сүмийн хоёр одоо ч нэр төдий үргэсээр байгаа бололтой. Чехүү түүнд салцгаая. Одоо надад орлого байхгүй. Тиймээс чам шиг ядуу охинтой болцож чадахгүй хэмээн хэнэггүй хэлэхэд сүмийн одоо ийм байдалтай байгаа ч сургуулаа төгсгөөр өөрийг нь гэрэлт ирээдүй хүлээж байгаа хэмээн тайлбарлаж Чехүү тайртайгаа илэрхийлнэ. Кёнжэгийн нүдэнд Жинжүү байн харагдаж бодлоос нь гарахаа больжээ. Дараа нь тэрээр Жинжүүтэй таарахтаа хөрөнгө оруулалтын клубт нь элсэх хүсэлтэй байгаагаа илэрхийлв. Тэднийг ярилцсан сууж байхад хажуугаар нь нэр хүндтэй профессор өнгөрөх ба Жинжүү хичээлд нь суудгаа хэлэхэд Кёнжэч бас энэ профессорын лекцэнд суух хүсэлтэй явдаг хэлнэ. Гэтэл Жинжүү профессорыг бие тоосон тэнэг амтан гэдгийг нь хэлж Кёнжэг өөртөө хамтаа цагийг өнгөрүүлэхийг хүсснээр тэд далайн эрэг явлаа. Оройн сууж байхдаа Жинжүү Кёнжэг ажилд орохоор нь зангаа авч өгнө гэдгээ хэлнэ. Тэгээд Жинжүү найз залуу нэр тарих гээд байдаг хэмээн бодолд автлаа. Маргааш нь 3 найз явж байхдаа Чехүү Дунвуу хоёр Кёнжэг далайн эрэг рүү охинтой явчихад зүгээр л хүрээд ирсэн хэмээн шоолно. Гэтэл Чехүү гэрлэн дохой дээр зогсож байхдаа зам хөндлөн гарч буй нэг охиныг анзаарч найзуудаа тэр охинтой дотн харилцаанд ормоор байна гэдгээ хэллээ. Тэгээд охиныг зам хөндлөн гарч байхад нь айлгах гэж байгаад санамсаргүйгээр мөрөгчхөв. Дайруулсан охиныг Юнхи гэдэг ба тэрээр жүжигчин болох хүсэлтэй одоогоор менежергүй байгаа ажээ. Чехүү эмнэлгийн төлбөрт нь санаа зовж уучраа олохыг хүсэн Юнхитэй уулзахад Юнхи шуудхан л түүнийг жолоо барих хэмээн шаардна. Улмар Юнхи Чехүүг дагуулan зураг авалтын талбайдаа очиж найруулагч нартайгаа мэдлээд Чехүүг өөрийн менежер хэмээн танилцуулснаар бандсан Чехүү найруулагчтай менежерийн дүр эсгэн мэдлэв. Ингээд Юнхи Чехүүг нөхөн төлбөрийн мөнгө байхгүй бол 5 хоног зураг авалтанд ороход нь менежерийн ажлыг хий. Тэгвэл цайруулъя гэсэн санал тавьснаар угаасаа юу ч хийдэггүй ажилгүй Чехүү зөвшөөрнө. Зүгээр л анхаарал тавьж байгаа мэт жүжиглэхэд хангалттай гэж Юнхи хэлснээр цаанаасаа хоолтой гэдэг нь Чехүүд таалагдлаа. Юнхигийн хувьд сургуулийн дээрлэхэлтийн золиос олж байгаа охины дүрийг бүтээж байгаа ажээ. Ийхүү Чехүү зураг авалтын талбайд Юнхигийн менежерийг хийсээр. Дунвуу сургалтын төлбөрөө төлөөгүй болохоор нуугдаж явхад Сүи түүнийг сүүдэр шигнэл дагсаар. Автобусанд өөр хүнтэй зурвсаар харьцаж байхад нь хүртэл Сүи араас нь нууцаар уншсаар. Дунвуу гэртээ ирэхэд дүү нэрсэн байх ба аав нь явснаас хойш гэр бүл нь хогийн цэг дээр байгаагаас ялгаагүй байгааг комик зурхын тулд их сургууль төгсөх шаардлагагүй хэмээн ахта хэлнэ. Чехүү найруулагчаас яаж найруулагч болох вэ гэж асуухад найруулагчийн ажлыг стресстэй ядаргаатай ажил хэмээн тайлбарлалаа. Чехүү Юнхигийн цүнхийг үүрэн сууж байхдаа утсанд нь ирсэн зурвсыг уншихад кимгих захирлаас дараа нь хаана уулзхаа бичсэн зурвас ирсэн байлаа. Энэ хооронд Кёнжэ Жинжүүгийн клубт цагийг хамтдаа өнгөрүүлж байхдаа Жинжүүг найз залуутайгаа харьцах нь ховор байдаг. Чөлөө цагаараа өөртөө нь хамт байдаг. Ижилхэн хоолны дуршилтай гэх мэтээр бодож өөрт нь боломж байгаа гэж найдана. Юнхи Ким захирлын хэлсэн газар уулзахаар ирэхэд Чехүү ирсэн байлаа.
Юнхи түүнийг зурвасыг нь уншсанд уурлаад дотгошоо орж хэсэг хугацааны дараа гарч ирэхэд Чихо хүлээсээр байв. Дараа нь тэд клубт ороход Чихоны танил залуу түүнийг Юнхи рүү зүрх сэтгэлээрээ хараад байна гэдгийг хэлнэ. Улмаар Чихо шидмгийн байдалтай талбай руу очиж Юнхиг үнслээ. Энэ цагаас эхлэн Чихо Юнхи хоёр цагийг хамтдаа өнгөрөөж эхлэнэ. Кёнжоч бас Жинжүнтэй хамтаа цагийг өнгөрүүлж харин Дунвууд сүйе сэтэн хаягсаар. Нэг өрөө Юнхигийн утсанд дуудлага ирэхэд Чихо утсыг нь булан аван зурвасыг нь уншаад шууд залгаж дуудлагын охин биш болохоор битгий зурвас бичээд бай гэж анхааруулна. Энэ үйлдэлд нь Юнхи уурлаж Чиход чи найз охинтой үсттэй адгийн амт минь гэж хэлнэ. Дунвгийн ээж нь хэтэх ажилсны улмаас ухаан алдаж эмнэлэгт хэвтжээ. Энэ үед өвөө нь ирж Дунвуутай ярилцсан. Өвөө Дунвууг бизнесээр суралцах юм бол дэтгэвртэй гарахаараа үйлдвэрээ өвлүүлэх бодолтой байна гээд комик зураг хобби болгоод хажуугаар нь зурж болно гэж тайлбарласнаар Дунвуу бодож үзэхээр боллоо. Кёнжо Жинжүүгийн хамтаар өнөх алдартай профессорын лекцэнд сууна. Энэ үед гаднаас нэг эмэгтэй орж ирэн Жинжүүгийн толгойг зохиод та хоёрыг явуулна гэж бодоо юу гэхдээ зэрэгцсэн бүх оюутнууд бичлэг хийж эхэллээ. Харамсалтай нь эмэгтэй профессорын эхнэр нь байж таарах ба профессор Жинжүүг хөтлөөд танхимаас гарснаар Кёнжог уйтгаргууныг нөмрөн авав. Жинжүүгийн найз залуу гэдэг нь профессор байжээ. Дунвуугийн хувьд гэр бүлийн нөхцөл байдал нь түүний уурыг барж байлаа. Харин энэ удаад Чихо Сүминд салцгаая гэдгээ чин сэтгэлээсээ хэлв. Дараа нь Сүмийн Чихо өрөөс нь гинэт салсныг Кёнжо тэлж сэтгэлээ уудлана. Кёнжоч Жинжүүгээс хагтсандаа сэтгэлээр унсан байлаа. Маргааш нь Жинжүү Кёнжод зориулж зангаа бэлэг болгоо үлдээгээд профессорынхоо хамтаар хүйтэн орон руу явжээ. Зүрхэн шархалсан Кёнжо найзуудтай сэтгэлээ уудлахад Чихо түүнийг профессорын эхнэртэй нь уулзчихаач хэмээн зөвлөгөө өгнө. Тэгэл Чихо тоосон шинжгүй тарсан бичлэгэн дээрээс профессорын эхнэрийг бусаддаа харуулж инээсээр. Эцэст нь хэн хэнд нь хэцүү байгаа найзууд сэтгэлээ засахын тулд насанд хүрсэн хүмүүс шиг хүүхнүүдийн анд гарцгаая гээд караоке орцгоолоо. Чихо Дунвуу хоёр нэг рүүгээ дохио өгч хажуудаа суух бүсгүүчүүдийн хөхийг барих гээд гараа явуулж байтал Согто Кёнжо хэдийнэ өөрийнхөө хажууд байсан эмэгтэй хөхийг барьчихсан байх нь тэр. Ингээд Согто шархалсан зүрхтэй Кёнжо чангар хашгиран дуулсаар энэ үдэш өнгөрлөө. Дараа нь Чихо кино багийнхантай уулзаж согтсон Юнхиг гэрт нь хүргэж өгнө. Дунвуу Кёнжогийн дүү Сүйе хоёр явж байхад Сүйе Дунвуугийн араас нь тэрвэрч сайн гэдгээ илчлэв. Тэгээд Дунвууг өөр охинд алдмааргүй байна гэдгээ хэлээд явлаа. Энэ хооронд Кёнжо Сүмийн хоёроо сууж уун. Тэд нэгнийхээ бүтлгүй хайрын тал дээр зөвлөгөө өгч байхдаа Кёнжо өөрийнх нь анхны хайр Сүмийн байсан гэдгийг ам алдаж гайхшруулна. Юнхи ивент тэгдэг ахтай болсон компанид нь загвар өмснө гэдгээ хэлснээр ууралсан Чихо эд зүйлсээ чулуудна. Тэгэд Чихо түүнийг маш ихээр хайрладаг байсан гэдгээ Юнхиг хожим нь харамссан салцгаая гэж хэлэн гарч явлаа. Ингээд Чихо хэд хоног сууж амьсгалдаг ажилдаа орно. Дараа нь Чихо автобусаар явж байхдаа Кёнжо Сүмийн хоёр хамт явж байхыг харах ба автобуснаасаа бууж тэднийг зочих гэтэл гараа хөтлөлцөх нь тэр. Чихо гайхаж балмагдан зогсож байтал Дунвууч бас хажууд нь ирчихсэн харж байв. Дунвуу нөгөө хоёрыг дуудаж "Өө яагаад хөтөлцөөд байгаа юм бэ?" гэж асууснаар Кёнжо өөрсдийгөө үерхээ дудаж байгааг хэлж хэн хэнийг нь гайхшрууллаа. Гэтэл Дунвуу "Тэгээд унтсан юм уу?" гэж асуугаад тоглоом болгож тэнэг имшгэл инээсэн ч хүнд ч хөвгөлтэй байсангүй. Одоо альчгүй болсон Чихо инээ төрчихлээ гээд өөрт нь асуудал байна хэмээн уурлаад явлаа. Дунвуу ээж дээрээ очиж өвгийнхөө компанид ажиллахаар шийдснээ хэлнэ. Учир нь одоо Дунвууд сайн охин байгаа болохоор түүнийхээ төлөө ийм шийдвэр гаргаснаа тайлбарлав. Кёнжо руу дүү Сүйн залгаж Дунвууг шалгалтандаа ороогүй гэдгийг нь сандран хэлж байх хооронд Дунвуу өсчний газар үсээ офисын ажилтан шиг засуулж байлаа. Дараа нь найзууд суудаг кафедаа сууж байхад Чихо гаднаас ууртайгаар орж ирэв. Тэрээр Дунвуу руу мөнгө шидэж мөнгөний төлөө мөрөөдлө хаялаа хэмээн буруутгана. Улмаар Дунвууч уурлаж бууж өгснийхэн төлөө яагаад буруутгаад байгаа юм? Угаасаа бууж өгөх хэцүү байна хэмээн уураллаа. Тэгээд бизнесээр сурч мөнгөтэй болоод зурх замаа эргэж олно гэж хэлнэ. Энэ үед Чихо Кёнжо Сүмийн хоёрыг өөрийнх нь өмнө секстхгүй шүү. Хаягдчиход байхад нүдний өмнө тоо хоёр жаргахгүй шүү. Жирэмслүүлэхгүй шүү гэж хэлхэн тэр. Одоо хэсэг хөгжилтэй яриа өрнөнө. Чихо Кёнжог сайн найзынхаа хуучин найз охиныг булаасан гэхэд Сүмийн хөөй гэж ахарчилснаар Чихо Сүминийг
Хуучин найз залуугийнхаа сайн найзыг булаачхаад хэмээн амийг нь таглана. Энэ үед хулиганууд гаднаас орж ирэн кафег нь хэсэг нураасны дараа толгойлогч нь кафений эзэнд хандаж өрийнх чинь цайруулж бизнесээс чинь гараад татъя. Хариуд нь хөөрхөн ихнэр өгчих хэмээн даапалав. Үүнийг сонссон Дакондогийн 4-р зэргийн хар бүстэй кафений эзэн зодтолтохоор өрөлтөө авснаа. Гэнэт толгойлогчийн гараас нь барьж хүүгээ цаг тухайд нь төлсөн болохоор 50 орхичих л доо хэмээн гуйна. Энэ үед Жинжүүгээ хэлж байсан. Залуу хүний үүрэг бол авилгатай тэмцэх явдал. Гэхүгийг Кёнжо санаж зүгээр орхио гэж хашгиран толгойлогчийг өшөглөхөөр үсэрлээ. Харамсалтай нь удалгүй найзууд босч ирээд хашгиралтан өөрсдийгөө хурцалж хулгайнууд руу дайрснаар хоёр талын нүсэр зодон эхлэнэ. Кафений эзэн толгойлогчийн телений төмөр ардал руу зогсноор гараа гэмтээж дараа нь эхнэр нь хариулын тавгаар нөхрийнхөө гарлуу санамсаргүй зохин дахиж гэмтээж эцэст нь чихүү зодтолтож байхдаа бас л өнөх гарн дээр нь гიშгэж бас л гэмтэн. Энэ гарч зовлон үзэж байна да. Улмаар дүрсэх харанх хуйлж тэд ялалт байгуулсан бололтой кафенийхаа гадаа бүгд хамт зураг даруулна. Дунуугийн хувьд өвөөгийнхөө үйлдвэрт ажиллаж мөн үүнийхээ хажуугаар комик номоо зурж улогтоо нийтэлдэг болсон ба олон шүтэмшрэгчтэй онлайнаар алдартай болж байгаа ажээ. Харин чихүү амьдралынхаа зорилгыг олсон нь кино найруулагч болох. Харамсалтай нь кино зургийн талбайд ажил алсаар. Дургуй найруулагчаа хөнөөх 7 төлөвлөгөө гаргасан ч анхных дээрээ ингэж бүтлгүйтнэ. Кёнжогийн хувьд хадгаламжаа хувьцаанд алдаж шинэ клубт элсэн оржээ. Ингээд 20 настнуудын хувьд маш олон тооны сорилт той тоймгүй их алдаа оноо байдаг. Гэхдээ уруудсан ч бай. Буцаад ирэх хугацаа хангалттай байдаг. Тиймээс л энэ бол маш сайхан нас гэж хүмүүс хэлдгийг Кёнжо өгүүлнэ. Эцэст нь 3 найз цэрэгт явхаар болж бэлтгэлийн бааз руугаа алхаж байлаа. Энэ үед Дунвуу Кёнжогийн дүү Сүйтэй үрхэж байгаагаа хэлснээр Кёнжо уурлаж чулуу аван хөөж байгаагаар кино төгсдөг.